Тоорхтой ажиллаж, үндсэн хуулинд оруулах өөрчлөлтийн төслийг иргэдэд танилцуулан, за үзэл бодол байр суурийг нь сонсож эхэлсэн. Хуулийн төсөлд тусгасан хоёр өөрчлөлтийг иргэдээс асууж байгаа юм. За эхнийх нь сонгуулийг холимог тогтолцоогоор явуулах нь зөв эсэх. За хоёрдугаард гишүүдийн тоог 152 болгож нэмэгдүүлэхийг дэмжиж байгаа эсэхэд иргэд ямар байр суурьтай байгааг судалж байгаа юм. За жишээ болгож сонгон хайрхан дүүргийг сонгогдсон гишүүдийн иргэдтэй хийх уулзалтаас суралжлаа. За уулзалтын ихэнх сонгон найрхан дүүргийн иргэдийг хууль тогтоох дээд байгууллагад төлөөлж байгаа улсын хурлын гишүүд үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг танилцуулсан юм аа. Ажлын эсвэл болон бусад албаныхны өмнө нь тайлбарлаж байсанчлан 152 болгон нэмэгдүүлэх шалтгаан сонгуулийн холимог тогтолцооны давуу талуудыг төлхөө ярьж байла. Харин уг асуудлуудын сөрөг талуудыг төдийлөн хүндсэнгүй. 152 болно уу хэд болно уу тооны асуудлыг ард түмэнтэй ярилцаад ингэ шийднэ. Ах тэр хатуу юм баггүй. Гэхдээ ингээд нэмэгдүүлсэн буйна нэгт энэ эрх мэдэл багаснаа. Хоёр их хурлын гишүүн болох сонирхол буурнаа. Дээрээс нь энэ эрдэмтэн судлаач төрөл бүрийн төлөөллүүдийг энэ жагсаалтаар оруулж ирээд хууль мэрэгчлүү хууль зүйн байнгын орондоо арай юм хуулийн асуудал дээр л ярина. Бүгдийг мэддэг зүйлээ л боль. Тэр гадаад байгаа монголчуудаас нэр дэвшиж орж ирсэн хүн бол гадаад байгаа монголчуудынхаа л эрх ашигын төлөө дуугарна. Бусад юм ярих нь чухал биш. Хамгийн гол нь сегмент болго өөр өөрийн төлөөлөлтөд болохороо энэ одоо үндсэн хуулийн концепц бол бас их зүг явж байгаа гэж харж байгаа. Үнэхээр одоо бид энэ парламентийн өөрчлөлт шинжилтийг хийснээрээ бид дараа дараагийнхаа одоо тийм ээ реформуудыг өөрчлөлтүүдийг хийх төр боломж нь нэгдэн гэсэн учраас бид бас одоо сонгуулийн хуйлаа, улс төрийн намын тухай хууль орж ирж байгаа энэ цаг мөчид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийснээрээ дараагийн одоо сонгуулийн хууль, улс төрийн намын тухай хууль, улс төрийн намын санхүүжилтийн тухай хуульд өөрчлөлт оруулах энэ ирэх үүсэх учраас бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөө ард түмнээсээ их асууж байгаа. Монгол улсын тусгаар тогтлын дархлаа одоо парламентын засаглал. Парламентын засаглалаа бид улам багтлах ажиллагаанд тоо тоон нэмж байгаа шүү. Тэгээ мөн одоо сегментүүд оруулж ирээд пропорционал систем оруулж ирж байгаа. Тэгээ батаахаас ойлгож байгаа. Үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төсөлтэй холбоотойгоор иргэдэд өгчвээ хууль тогтоогчдын мэдээллээс шалтгаалж иргэд дэмжих хэсгээ шийдэж байгаа нь уулзалтын уур амьсгалаас мэдрэгдэж байсан юм аа. Тогтолцоотой холбоотой маргаан мэтгэлцээнд дагуулсан сэдвүүд учраас иргэд өөр өөрийн байр суурийг тодорхой илэрхийлж байла. Холимог тогтолцоогоор сонгууль зохион байгуулахыг эсэргүүцэх хэрэгэд хатсангуй баг байсан юм. Харин улсын хурлын гишүүдийн тоог 152 болгон нэмэгдүүлэхээр эсэргүүцэх хэрэгэд байла. Үнэхээр 76 ухаалаг гишүүн байвал би дэмжинэ бас адилхан. Гэхдээ энэ одоо 30 жилгээл хүн болго ярьлаа. 30 жил 76-аар яваад болсонгүй шүү дээ. Нэг өөрчлөлт үзье л да. Би бол залуу хүний хувьд өөрчлөлт үнэхээр их дэмжиж байна. А мэрэгжил мэрэгжлийн яг тэр хүмүүс нь үнэхээр орж ирж чадах юм уу? А тэрийг яг ингээ хуульчлаад яг тэрэнтний яг тэр юу юм тогтолцоог нэг хэвшүүлж чадах юм уу? Энийг яг хэрэгжүүлэх юм бол үнэхээр амжилттай болох байх гэж би бодож байна залуу хүний үднэс. Тэр тоог дэмжиж байгаа. Бүр 52-ийн бүр дэмжиж байгаа шүү. Хэрэг нэг хүний одоо санал хэрэгтэй байдг бол 105-ийг дэмжиж байгаа. Юуроос 76 гишүүний халтшгүй дарах их юм авч аяа. Төвийн хэдний чинь тэр шарам морон элдэн өмнөөс одоо хаагдахгүй боогдохгүй болж. Төвийн 76 руу дайрахгүй нөлөө олохгүй болж. Хоёрдугаар энэ 76 нөхрийг улсын хэмжээнд нэг л тойргоор сонгоё гэж бодоод байгаа. Төвөөх мөнгө хаяад улс даяар мөнгө хаяад гарч чадахгүй. Энэ саналыг дэмжиж чинь системээс яг мэрэгжил мэрэгчлэрээ олон хүн гарч ирвэл цөөн хүн идэж хувийн эрх ашиг бодчихснаас одоо энэ олон хүн гарч бинийгээ хянж улс орны хөгжүүлэхэд зүйтэй гэж энэ саналыг дэмжиж чинь ихдээ 152 биш 120 гэдэг үйл яасан бэ гэсэн санал өгч байна. За өнөөдөр өнөөс хариуцлага гүнзгий хэрэг шалах хоёр бүх шатнд алгуулсан юм аа. Энийг л одоо хэрлэг шийдвэн энэ дараа дараа хаяа сайн ярьж өгөрөө те. Бирэс хэрэг шалах байхгүй болсон шүү дээ. 76 байна уу 152 байна уу одоо тэр бол тэр 150 бол арай дэмднэ. Тийм учраас одоо 76-аа шинэ шалах хороотой а энэ 76-аа л одоо ажлаа одоо маш чанг нарийн хийж чаддаг л байх юм уу бодол байх хэрэгтэй. За гишүүд мэдээлэл өгсний дараа энэ мэдчлэнгээр нийт 17 иргэн санал бодол байр сууриа илэрхийлсэн. Тэдний 11 нь олон талд судалгаатай зөв мэдээлэл цаашид өгвөл дэмжинэ гэдгээ илэрхийлсэн. 4 иргэн огт дэмжихгүй байгаагаа илэрхийлсэн бол 2 иргэн гишүүдийн тоог 152-оос цөөрүүлэх санал гаргасан юм а. За 7 хоногт иргэдийн саналыг нэгтгэн улсын хурал хэлэлцэн
улмаар их хурал дээр хоёр дахь хэлэлцүүлэг явуулсны дараа дахин иргэдтэй уулзахаар төлөвлөсөн.